За сайн байцгаана уу? Та бүхэнтэй өнөөдрийн амар амгалан гаргалтхий. Хойд Америкт их морин хурийн төвөөс зохион байгуулж байгаа Монгол хэл соёл нэртэй захим тоглолт арга хэмжээнд эхлэл хамтлагийн уран бүтээлчд маш их талархан дэмжиж оролцож байна. Ингээ та бүхэнтэй хамтлагийнхаа сүүлийн үеийн уран бүтээлээр энэ тоглолтод оролцож дуурай өргөцлөж байна. Oh,